Улсын хуулийн гишүүн Ганбаатар бидэнтэй ярилцахаар студиэд ирсэн байна. Сайн байна уу? Уриалгыг авсан баярлалаа. За баярлалаа. За тэгэхээр яг харахгүй хамгийн гол хуулийн төсөлд хэлэлцэж байгаа нэрх оны төсвийг бас хэлэлцэж эхлэх гэдэг юм лээ. Тэгэхээр нэг анхаарал татж байгаа хэд хэдэн анхаарал татж байгаа хууль байгаа. Эхнийх нь хөдөлмөрийн хууль эндээс яриагаа хэлэе гэж бодож байна. Монголын үйл төрчний эвлэлийнхэн бол за хөдөлмөрийн хуулийн шинжилсэн найруулгад нэлээд хэд хэдэн орсон өөрчлөлт, 7 өөрчлөлт бол хөдөлмөрчдийн хашигт нийцхэр өөрчлөлт байна гэсэн байр суурийг илэрхийлээд байгаа. 7 өдрийн өмнө нэгдэл хийсэн та энэтэй хэл санал нэгтэй байна. Хөдөлмөрийн хууль гарч байгаа өөрчлөлтүүд хөдөлмөрлөгч давхаргын хүнд гэр хэлтэй болж байна. Би Монголын үйлдвэрчний холбооны 7 зүйл заалтыг тууштай дэмжиж байгаа. Дээр нь нэмээд 3 зүйл заалтыг бас өөрчлөлмөр байна гэдэг өөрчлөлтийг бас би ажлын хэсгийн ахлагч нартай хацлагч нарт хүргүүлсэн байгаа. За би энэ дээр зүгээр холбож хэлэхэд хөдөлмөрийн хууль гэж ер нь яах гэж гарч ирд юм бэ? Энэ ер нь яагаад анх бий болсон юм бэ гэвэл ажил олгогч за ажилчин хүн хоёр хоорондоо ингээд ярихад байгалаасаа чиний хөдөлмөр эрхэлж байгаа ажилчин хүн эрх ашиг зөрчигдөх магадaltaй байдаг. А тэрэн дээр төрөөс хуулиар бодлогоор тэр зөрчигдөж байгаа эрх ашиг хамгаалах гэж хөдөлмөрийн хууль гарч ирсэн. Тэгвэл өнөөдөр зүгээр л хөдөлмөрчдийг өөрсдөө мэдээгээд гаргуунд нь хаях юм бол Монгол орны эдийн засагт маш аюултай байдал учрна. Тэгэхээр энэ дээр хөдөлмөрийн хууль нь сайн хэрэгждэг, сайн хэрэгждэггүй орнуудын одоо загварыг аваад үзэх юм бол бусад одоо энэ хөгжингүй хөдөлмөрийн хууль сайтай орнуудын үндэсний орлогын бүрэлдэхүүнд нь цалин хөлсний урамшуулал нь 75-78% байгаа. За. Манайх бол 27-30% байгаа. Тэгэхээр энэ цаана байгаа хуурай ажиллах эрхлэгчтэй орлого, корпорацийн ашиг, зээлийнхүү өрөнд татвар гэдээ явахлалт энэ зэрэг тэн дээр манайх их байна гэсэн санаа гарч ирж байгаа. Тэгээд жирийн хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн эрх ашигыг хамгаалахын тулд хөдөлмөрийн хуулийн дээр тарифын гэрээ, тарифын хэлцээр хамгийн гол нь салбарын гэрээ хэлцээрүүдийг хүчтэй тусгаж оруулснараа тэр жирийн хөдөлмөрчин хүмүүсийг хамгаалах тийм боломжууд нэгдэг. Яг одоогийн бодит нөхцөлийг харах юм бол хэдийгээр илүү цагийн хууль байгаа ч гэсэндээ хэрэгжилтэн тэмч хангалттай байдаггүй л тийм яг бодит байдал дээр. Тэгэхээр шинэ хууль дээр бол зайлшгүй шаардлагатай тохиолдолд ажилтнаа тохиолдсны үндсэн дээр илүү цагаар ажиллаж болно гэсэн заалтыг өөрчлөх гэж байна гэсэн байр суурийг үйл хүчний эрхлэгч илэрхийлсэн байна. Энэ дээр та ямар бодолтой байна? Хамгийн зохистой хувилбар нь таны бодлоор ямар байж болох вэ? Хамгийн зохистой хувилбар бол нэгдүгээрт энийг хуулинда тэр за би илүү цаг ажилламаар байна, ажиллахгүй байна, эсвэл илүү цагаа би тэтэр нэммээр байна гэж хэлэхэд бол жирийн ажилчин хүнд энэ үл дэнд агцсан том асуудал. Маргааш нь ажилласан нь хална шүү дээ. Тийм учраас энэ хуулинд салбарын хэлцээр хатуу тогтож өгөх нь Монголын хөдөлмөрийн салбарын харилцааг аварж байгаа хөдөлмөрийн хууль хэрэгжиж байгаа гол үндэс бол. Яг салбараа над үзэх юм бол мэдээж хөдөлмөрчид ихлээр олон салбарт үйл ажиллагаа явуулдаг, олон салбарт хөдөлмөр эхэлдэг хүмүүс байгаа. Тэр дундаа уул уурхайн салбарын ялангуяа уртын хугацаагаар гэрээсээ хот ажилладаг хүмүүсийн хувьд 14-14 хавцаатай тэнцүүхэн болгоё гэсэн саналыг илэрхийлж өгшөг байна. Гэхдээ одоогийн хувьд нь бол 20-10-ийн хавцаагаар оруулна гэж заасан мэл. Одоогийн хилцэж байгаа хувилбар дээр бол гэхдээ бас хугацаагийн босгоч нь бол нөгөө талаасаа Монгол улс орлогынхоо дийлэнхийг энэ салбараас бүрдүүлдэг учраас бүтэмжинд багасчихч аюултай харагдаад байна. Энэ дээр та ямар бодолтой байна? Бүр нарийн яривал бүтэмж нэмэгдэн шүү дээ. Ягаад гэвэл одоо урт хугацаагаар 20 хоног гэрээс нь хол байлгаснаас болж маш олон одоо энэ уул уурхайн салбар ялангуяа өөр бусад салбарууд ч байгаа сэтгэл зүйн болон хөдөлмөрчдийн жирийн ажил хөдөлмөр хийж байгаа залуучуудын хувьд бол маш олон стресст орох салалт нарийн ширин гэр бүлийн тэр сайхан нандаа харилцаанууд нь алдагдчихж байгаа явдлууд бий болж байгаа. А дээр нь хамгийн гол нь цалин урамшууллынхаа бүтэмжийг нэмэгдүүл дээр нэмээд олон залуучуудыг сургаж ажилд оруулна л гэсэн санаа. Энэ бол бүр нарийн цаанаа бол ажил урамч эзэдийн бас эрх ашгийг хамгаалж байгаа заалт болоо явчихна. Нилээд нарийн асуудал гэхдээ энийг зүгээр шууд 20-10, 14-14 ч юм уу тон хоног нь хэд байх нь чухал биш үү? Гэхдээ яг ингээд зүгээр тоогоор заагаад шууд хөлчлөх нь хэр өнөвчтэй вэ? Та бол маш сайн асуулт асууж байна. Энэ бол яг хөдөлмөрийн харилцааны асуудал. Тэгэхээр тоогоор хуульчил заахдаа тодорхой хүний эрх энэ чинь бол нарийн ярил хөдөлмөрийн харилцаа гэхээсээ хүний эрх болж хувирдаг. Баруунд бол яг энэ ер нь бол хүний эрхийн анхны тэмцэлч ажлын 8 цаг болгоё гэж тэмцсэн байгаа шүү дээ. Тэгэхэд ажил болох хэсгийн холбоо нь яг өнөөдрийн бизнесийн зарчмаар л ярьж ирсэн бол миний хувьд бол салбарын хэлцээр, тарифын хэлцээр дэнийг өндөр тусгаж өгөх ёстой, хуулиндаа энийг хамгаалж зааж өгөх ёстой гэсэн байр суурьтай байна.
Яг яамнуудад үйлдвэрчний хэвлэлээс өөрийнхөө хариуцлагатай яам дээр, уул уурхай яам дээр, за бус салбарах нь бол зам тээврийн яам дээр ч юм уу санал өргүүлж ашиг байна л та. Таны ажиглаж байгаа яамнууд энэ хүн саналуудыг ер нь хэрэгжүүлэн авч байна. Яг үйл ажиллагаанда тусгаад эдгээртэй холбоотой нэмэлт судалгаа явуулаад өөрчлөлт оруулж байгаа зүйл зүрх ажиллаж байна. Уул уурхай яам энэ дээр бол нэлээ хойрог байгаа. А бусад яамдууд бол энэ дээр нэлээ ялангуяа нэг мамл хөдөлмөрийн яам энэ дээр бас идэвхтэй судалгаатай тооцоотой хандаж ажиллаж байгаа гэдэг мэдээлэл бий авсан. За мэдээж хөдөлмөртэй холбогдож байгаа учраас та бас нэлээд олон жилийн өмнөөс одоогийн шиг анхаарлын төвд болохоос өмнө нийгмийн даатгалын сан, төрийн сангийн асуудлыг хүндэж ирсэн л дээ. Яг одоогийн нөхцөлд энэ сангуудын үйл ажиллагаа хэрвээ дутагдал хэр дутагдалтай байна? 5 жилийн дараах дамт нь хэр өөрчлөгдөх юм шиг байна гэж чинь. Тийм, өнөөдөр эрүүл мэндийн даатгал, нийгмийн даатгал дээр одоо нийгмийн даатгал гэдэг чинь улсад бид өртөө юм уу эсвэл улсаас бид одоо авлагатай юм уу гэдг нь тодорхойгүй явж байгаа. Энэ цаад утгандаа даатгал төлсөн одоо чийч вэ, бич вэ, энэ телевиз үзэж байгаа олон хүмүүс цалингаасаа яг бэлэн мөнгөөр нь 20% засгийн газарт миний ирээдүйн санхүүгийн эрх чөлөөг хангараа гэж өгч байгаа мөнгө шүү дээ. Энэ бол татвар биш. Биднээс бас татвар шиг өөртөө мэдэд зарцуулах сонирхол улс төрч болгонд байдаг. Энийг л таслан зогсоохын тулд нийгмийн даатгалын үндсийн зөвлөл, эрүүл мэндийн даатгалын үндсийн зөвлөл гэж байдаг. Тэгэхээр энэ мөнгийг даатгуулагчдын өмнөөс хамгаалж, харамлаж, бас хариуцлага тооцож ажиллах ёстой гэж үндэсний зөвлөлийн гишүүдэд би одоо удаа дараа байнга хэлдэг. Байн. Одоо энэ хуулийн дээр заадаг. Жишээ нь өнөөдөр эрүүл мэндийн даатгалын үлдэгдэл санг чөлөөт үлдэгдлийг 7 банкнд байршуулсан гэж байгаа. Тэрний 3 дампуурсан банкнд байршуулсан. Тэрнээс одоо алдартай капитал банк нь 136 тэрбум төгрөгийг буцаж авч чадахгүй юу гэдэг асуудал байгаа. Энэ нь цаад утгаараа энэ даатгал төлсөн, эрүүл мэндийн даатгал, нийгмийн даатгал төлсөн хүмүүсийн ирээдүйн эрсдэл бий болж эхэлдэг. Тэгэхээр энэний төлөө энэ эрүүл мэндийн даатгалын үндсийн зөвлөлийнхэн, нийгмийн даатгалын үндсийн зөвлөлийнхэн энэ зөвлөл дотор 3 яам байгаа. Сангийн яам, нийгмийн хөдөлмөрийн яам, эрүүл мэндийн яам орцсон байгаа. Аа энэ яамдууд болон эднийг төлөөлдөг даатгалын одоо төлөөлөгчнөр нь шүүхэд өгсөн үү? Гомдол гаргасан уу? Хамгийн ноцтой зүйл гэвэл даатгал төлсөн энэ жирийн ард иргэдэд энэ эрүүл мэндийн даатгалын үндсийн зөвлөл, нийгмийн даатгалын үндсийн зөвлөлөөс байнгын тайлангаа тавьж яасан уу? Нэг эмнэлэгдэр очиод миний даатгал төлсөн эзнийг чи муу үзэж байна. Чи хайхрамжгүй үзэж байна. Чи ойчгортой болгож байна гэж нэг удаа эднээс гомдол гаргаж хэл ам хийсэн үү гэдэг энэ асуудлыг л одоо би бүр хуульчилж хариуцлагатай болох гэж л энэ эрүүл мэндийн даатгалын үндсийн зөвлөл дээр нийгмийн даатгалын үндсийн зөвлөлийн энэ холбогдох хууль тогтоомжн дээр оруулж байгаа. Цаашдаа яа гэсэн үг вэ? За өнгөрсөн жилүүдэд цаглаа баттай явсан уу гэдгийг дүгнээд явах уу гэхдээ нэгэн тийм болоод ирлээ. Одоо 2020 он болчлоо. Цаашдаа яаж илүү найдвартай болох уу? Энэ сангийн үйл ажиллагааг яаж тодорхойлж болох уу? Ямар хөвлөлтөнд дарагдчих вэ? Засгийн газраас үргэлжлэн ганцхан Монгол орных биш. Бусад оронт ч ялгаагүй. Уу ерөөсөө л энд нэг эрүүл мэндийн даатгалын одоо санд нэг үлдэгдэл санд нэг ойролцоогоор 500 тэрбум төгрөг байна. За тэр нийгмийн даатгалд нэг тед байна. Энийг яаж зарцуулъя да гэж л улс төрч дандаа боддог. Үүнийх нь өдөөс даатгал төлсөн даатгалын мөнгө чинь хоёр талаас орж ирж байгаа шүү дээ. Бизнес эрхлэгчдээс орж ирж байгаа. Жирийн хөдөлмөр хийж байгаа хүмүүсээс орж ирж байгаа. Энэ төлөөллийн байгууллагууд нь ач тач үзэлцэж хоорондоо энэ мөнгөнийхөө хариуцлагыг тооцож хариуцлагатай байлгаач. Энэ хадгаламж зээлийн хоршоо биш. Мөнгө хадгалдаг улсууд биш. Тэгэхээр таны асуултанд юу гэж хариулах гээд байна вэ гэвэл төрөөс улсын хурлаас даатгал төлөгчдийн төлөөллийн байгууллага, эрх ашигын хамгаалдаг төлөөллийн байгууллагыг бодлогоор дэмжээч, бодлогоор чадвархыг нэмэгдүүлээч, бодлогоор тэдэнд бас хариуцлагатай байлгаач гэдэг л зүйл хамгийн чухал. Даатгал дээр бас дээрэс нэмээд гитэрийг харах юм бол ямар нэгэн таагүй зүйл тохиолдоход ер нь миний эсвэлийн санал гэсэн үг шүү дээ. Яг энэ дээр одоо бас өөр нэгэн тэтгэмж, тэтгэмж халамжийг харах юм бол 73 төрлийн тэтгэмж хөнгөлөлтөө үйлчлэхний хэлбэрээр бол давхарцсан тоогоор 2,655,000 хүнд ямар нэгэн байдлаар холбож байна гэсэн тоо байна л та. Яг давхарцсан тоогоор тооцох юм бол баг Монгол улсын хүн амын 3/2 үзүүц тоо байна. За шинэ төсвийн төсөлт бол 73 төрлийн тэтгэр халамжийн үйлчлэгийг 43 болгож бууруулна гэж заасан байсан. Энд дээр та ямар бодолтой вэ? Хэр оновчтойгоор бууруулах гэж хамгийн гол нь бууруллаа гэхэд дараагийн хяналт тавих тогтолцоог та бүхэн яг ямар хөвлөөр хэлэлцэж байна?
За халамжийг бүгдөө л одоо багсгачээл гэсэн санаачлага энэ жил их хүчтэй өрнж байна. Би энэ дээр байр суурийг нэг хүчтэй хэлмээр байгаа юм. Халамж тэмч нэх халамжаар одоо хөгдсөн орон багалдаа мэдээж би тэрийг ойлгож байна. Гэхдээ зөрүүлээд халамжийг буулгах юм бол зөрүүлээд ажлын байрыг яаж бий болох гэдэг юм бэ? Тэр халамжийг бууруулж байгаа тэр хэрэгээ тэр олон ажилгүй хүмүүсийг яаж ажилтай болох уу, үйлдвэрлэлийн бодлого яаж дэмжих вэ, хөгжүүлэх вэ гэдэг энэ зүйлээ давхар хамтд нь ярьдаг. Тэгэхээр халамжин дээр мэдээж хүн болгонтой л ажиллах байна аа би байр суурь. Зорилт бүлэгтэй хүрэх ёстой. Бүр үнэхээр зорилт бүлэгтэй хүрэх ёстой. Хоёрдугаар халамж авч байгаа хүмүүсийг яаж дадлагжуулах уу, яаж сурах уу, яаж ажлын байран дээр гарах вэ гэдэг бодлого дээр төлхөө анхаарна л гэсэн санаа. Яаж төлхөө анхаарах вэ? Төлхөө анхаарах хамгийн эхний алхам. Нэгдүгээрт манай Монголын энэ жижиг дунд үйлдвэрлэл бизнес эрхэлж байгаа хүмүүсийн зах зээлийн нээж өгөх ёстой. Одоо жишээ нь боддоо чи төрийн өмчийн компаниуд дээр 32 их найдын хөлийн дүнгээрээ бараа бүтээгдэхүүн үйлчлэгээ борлуулалтын дүн гарч байна. 32 их найд асар их мөнгө шүү дээ. Тэгэхээр энэ их одоо бараа бүтээгдэхүүн үйлчлэгээ одоо авч байгаа энэ төрийн өмчит компаниуд улс төрчдийн захиалга шахаагаар янз бүрийн юм шахдаг биш бизнес эрхлэгчд яг жижиг дунд үйлдвэрлэгчдийн энэ оруулж ирж байгаа бизнес хийж байгаа зүйлүүдийн худалдан авах үйл ажиллагаан дээр шинчил хиймээр байна. Нэгдүгээр. Хоёрдугаарт энэ олон мэсүүт энэ олон одоо шүтээс гэдэг юм уу энэ ихтэй сургуулиуд мэсүүтүүд болсон хүчнээ боловсруулахтаа яг зах зээлтэйгээ уялдмаар байна. Энэ олон мэсүүтийн захирал энэ олон ихтэй сургуулийн захирлууд ч улс төрийн албан тушаалтан шиг болчиход байна шүү дээ. Хүнээ бэлдмээр байна. Тэгэхээр хамгийн гол зүйл 3 дугаарт нь миний хэлхийг хүсэж байгаа хамгийн гол зүйл гэвэл Монгол орон даяараа үйлдвэрлэлийн бодлогоор юун дээр төвлөрөх гээд байгаа юм бэ? Юун дээр төвлөрөх гээд байгаа юм бэ гэдгээ бид тогтож ажиллах ёстой. За миний байр суурь их ойлгомжтой. Манай Эрдэнэтэд ажлын байр бий болгоё гэвэл зэсээр эд анги үйлдвэрлэх үйлдвэрлэлийн бодлого дээр бид төлхөө анхаарах ёстой. Хөдөө аж ахуйн түүхийд боловсруулах үйлдвэрлэлийн бодлого дээр бид хүчтэй анхаарах ёстой. Ингэж үед ажлын байр бий болно. Яг тэргүүлэх чиглэлгээ 6 чиглэлийг тодорхойлно гэж засгийн газрын хэрэглэх газрын дараа оюурд нь хэлжсэн. За өдөөмжснээр хэлжсэн. За бүтээлч үйлдвэрлэл, урлагийн салбар, тэгээд хөдөө аж ахуйн салбар, за уул уурхагаас бусад 6 салбар байсан л да. Энэ дээр та хамгийн чухал нь яг аль нь байх ёстой гэж бодож байна? Мэдээж хэрэг ойрын хугацаанд ялангуяа энэ онд бол эдийн засаг тодорхой хэмжээгээр хэмжээгээр унахан тодорхой болчлоо. Ирэх онуудад эргээд сэргээх, тэгээд цаашдаа өсөх бодлогол баримтлах гэж байна л да. Мэдээж энэ дээр нэг номерт би ганцхан хэлж байгаа юм биш. Ер нь төрийн бодлогоч гэсэн орцсон явж байна. Хөдөө аж ахуйн түүхий эдийг боловсруулж нэмэн өртгөж ингэж ажлын байр бий болох явдал бол хамгийн чухал. Энэ дээр дархны одоо хөдөө аж ахуйн боловсруулах үйлдвэрлэлийн парк гэж байгаа. Энэ бол Монгол оронд хамгийн чухал зүйл байгаа. Энэ дээр хоёрдугаарт хүнсний үйлдвэрлэлийг хүчтэй дэмжих тэр нь юу гэвэл гаднаас янз бүрийн бид хянаагүй бидний хяналтаас гадуур маш олон хүнсний бүтээгдэхүүн гэж орж ирэхээс илүү өөрөө өөртөө энэ хүнсний үйлдвэрлэлээ хүчтэй хөгжүүлэх явдал бол энэ бол ажлын байр бий болох бас үйлдвэрлэлийн том бодлого. А 3 дугаар зүйл гэвэл хүн болгонд ярьж байгаа металлург бид уул уурхайн үйлдвэрлэлээ нэмэн өртөг шингээсэн ажлын байр бий болсон боловсруулах үйлдвэрлэл рүү орё гэдэг энэ асуудал руу орж байгаа. Энэ дээр бол Эрдэнтийн уулын байжуулах үйлдвэр энэ дээр тэргүүлж локомотив болж одоо магнаалж явах хэрэгтэй. Ийм гурван зүйл дээр би туулийг анхаарч одоо яг өөрийнхөө төрөгдөөр сайжилж байгаа. Таны хэлсэнчлэн хөдөө аж ахуй бол манай хоёр дахь гол чиглэл байна гэдгийг өдөмжсөн бас өөр хүмүүс хэлжлээсэн л да. Энэ дээр гэхдээ яг төсвийн хуваарлалтаа хараад үзэх юм бол 2021 оны төсвийн төсөл дээр таны хэлж байгаа шиг энэ чиглэлд илүү голчсон, илүү анхаарсан тоо тавигдсан байна уу? Төсвийг арах юм бол хуваарлтыг нарах юм бол энэ чиглэлд хийж байгаа алхмууд муу юм шиг харагдаж байна. Энэ дээр би яг өөрөө би төсвийн ажлын хэсэгт орцсон байгаа. Энэ дээр би бас нэлээд шүүмжлэлтэй хандж байгаа. Яг энэ жилийн төсвийн хөрөнгө оруулалт гэдэгэд бол зүгээр л баахан спорт зал, баахан одоо соёлын төв, баахан одоо урсгал зардлуудаа л одоо санхүүжүүлсэн байгаа. Төсвийн 80% нь урсгал зардлаа санхүүжүүлсэн энэ асуудал байгаа. Энийг бол би бас шүүмжилж энэ дээр дор хаяхад нэгээс хоёр удаагийн томоохон үйлдвэрлэлээ хөдөө аж ахуйн төр боловсруулах үйлдвэрүүдэд металлургийн боловсруулах үйлдвэрүүдэд хүчтэй яг энэ хоёр зүйл дээр ядаж анхаараач гэсэн байр суурийг дөнгөж сая илэрхийлж хагаад би төсвийн банкны хорооны ажлын хэсгийн урлаас бас чөлөө аваад гараад ирлээ. За бидний урилгыг хүлээж авч ирсэн танд маш их баярлалаа.